Бидний хайр улам холдог. Чиний нүдийг харан сууран согтоод. Ганц чин бариад нүдээ гурав тоолдог. Чи харин сумаа миний зүрхэнд тийш тархин цоодог. Надгүй ганцаараа юу хийдэг бол гэсэн бодол намайг бодог. Юу ч болсон би чамтай хамт үлдэнэ, зарим нь хайртай гэж хайргүй болдог гэж сүултэн. Би уран биш гэхдээ чамд зөрүүлж үнэтэй зүйлтийн. Чи миний би тулгар тулах бүртээ чамайг лүптэн. Ганц удаа харж харсан болдог сонгол бүгдийг мартах юмсан, өөрийнхөөрөө жаргалтай бай намайг бүүсэн. Хотын гэрэл шөнө дөлөөр анивчан хүмүүсийн дунд ганцаараа алхаж. Гэтэл чи ирээ бүхнийг олжсон, хүйтэн байсан сэтгэл дулаа цулаад өнгөрсөн. Хэдэн мянган үг гаргаад сэтгэл нэг л өнгөрсөн, харцаараа намайг ойлгож чадсан. Амьдралын урт замд яхаа мэдэхгүй төрхөд алхаа бүрд нь хамт байд түшиж чадсан. Заримдаа би алдан, заримдаа би бүдэрдэг. Гэхдээ чиний хажууд байхад сэргэдэг. Харанхуй тэнгэр тоо чиг гялалзаж гацаашгүй мөрөөдөл болон надад ярилцсан. Бороотой өдөр байлаа сэтгэл хөдлөлд орсон. Бодол төндөрт мөрөөдөл хөтөл алдсан. Тэр чи ирээ ганаас минь татсан. Дагдахгүй болгож чамайг би нэрээ хадгалсан. Хүмүүс ирдэг бас явдаг гэдгийг мэднэ, би харин чи үлдэнэ гэдэг сэтгэлээрээ мэдэрдэг. Хугацаа өнгөрөөд мэдрэмж учрахгүй, чиний нэр миний түүхэнд хэзээ ч арилгахгүй. Бидний бүтээсэн түүх бүгд кино шиг, тэр киноны гол дүр нь ганцхан чи. Алдаа гаргасан үе надад би амтал төрсөн өдөр байсан би, гэхдээ буцаж чам дээр ирсэн. Учир чи л миний үргэлж хасдаг гэрэл байсан. Би хаан биш надад хэт байхгүй. Гэхдээ чамд өгөх сэтгэл хэзээ ч дуусахгүй. Алт мөнгөнөөс үнэтэй зүйл гэж байдаг. Тэр чамтай өнгөрүүлэх ганцхан хорон мөч байдаг. Өнгөрсөн одоо ирээдүй гуравтаа чамтай хамт байсан бүхнээ зурандаа. Би хайр гэж юу болохыг мэдээгүй. Зүгээр л амьдарч байсан ч амьдралаа мэдрээгүй. Чи миний шөнө тэнгэрийн сүүлчийн од, зам алдах бүр чиглүүлдэг гэрэл болж, чи миний амьсгал бүрийн утга учир чамгүй бол амьдрал дутуу болон учирдаг. Мууцал дээр ганцаараа зогсож байсан тэр өдөр чиний хэлсэн баяртай одоо хүртэл сонсогдоно. Гал тэрэг хажуухан холдож эхлэхэд зүрх тарих хоёр хамтаа яваад өнгөрсөн. Чамайг буцаад эргэж харна гэж хүлээсэн хэдэн секунд хэдэн жил шиг өнгөрсөн. Бид хаалга хаагдсан, зам салсан. Хоёр хүний мөрөөдөл хоёр тийш явсан. Бид муудалцаагүй. Гэхдээ худлаа ч яриагүй. Зүгээр л цаг хугацаатай зэрэгцэж чадаагүй.